За, сайн уу? За, дахин нэгэн GG Snob бичлэгээр уулзж байгаад би бол маш талархалтай байна. <clears throat> За, тэгээ ямар ч байсан өнөөдөр бичлэгээр хэдүүлээ battle хийх болно. За, тэгээд бичлэгтээ хамт байгаарай. Хамтран ажиллаж байгаа GG Snob. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр та өөрийн хүссэн case ээ нээгээд өөр skin ээ татаж авах боломжтой. Upgrade. Та өөрийнхөө унагаасан skin ийг илүү шинэчлээд авах боломжтой. Унагаасан skin үүдэд та ямар skin болохыг хармааргүй байна уу? Case Battle. Та bot той болон гадаад тоглогчтой battle дан унагаасан бүх skin ээ өөрийн болгоод аваарай. За, мөн та үнэгүй утгатай болмоор байвал Instagram руу ороод та бүхэн GG Snob гэж хайнгуут за хамгийн эхний зурган дээр giveaway-ийн зурган дээр дараад like болон following-ийг дарсны дараа та бүхэн comment дээр хоёр найзыгаа mention хийсний дараа өөрийнхөө GG Snob ID-гаа бичээд giveaway-дээ оролцоорой. Ялагч нь 10 сарын 31-нд тодорно шүү. Мөн та бүхэн GG Snob дээр өөрсдийн event ээр нь орон за тэгээд XP цэглүүлэн GG Free болон GG Premium-ээс худалдаж аван тэгээд XP-гээрээ та бүхэн маань одоо тэгээд point цэглүүлээд тэгээд skin одоо авах одоо боломжтой байх нь ээ. За, тэгээд үнэгүй ер нь skin гэсэн ч болно те. За, тэгээд та бүхэн маань promo code гэсэн дээр AKUP гэж бичээд 20% хөнгөлүүлээд аваарай. GG Snob байла. Баярлалаа. За, bot ууд оруулсан юм чи одоо. Нэг гоё battle хийнэ өнөөдөр. Оруул ямар ч нэгэд оруулсан skin үүдээ хэдүүлээ contract руу оруулж байгаад за тэгээд contract лаа гэсэн чинь энэ айдам ямар азгүй юм бэ? Аа. Айдам болох азгүй байлаа. За, үү пүү ичүр 215 gold унагаагаад өглөө чи яа сайхтар юм бэ. За, 5 7. За, 5 7-аас авах нь тодорхой ийм гоё skin баг чи. Тэр Glock бол би Glock-ыг бол энэ батарейнаас хамаараа жоохон үнэ өсч дээш цааш болно байх та. За, наана бол угаасаа авах нь тодорхой байна. За. Оо, 5 7 авчиж. Амар ийм skin үү? Өө, тэгснээ Phoenix нь авчлаа. Бөө энэ бүр холын зөрүүг бүр харуулж чинь те. За, амар. За, дараагийн battle. Адам Адам Кейзер. За, 3 2 1 явсаа. За, харъя харъя харъя. Энэ дээр авах нь тодорхой гэж бууж ах юм. А, тэгсэн чинь тэрнийг зөрүү алга. Чи эдгийг олж 6 голны зөрүү штэ. Би тэр Кейзер аа. За, энэ дээр бол би авчиж гин үү? Ваар. Би үнэхээр ингээд инста авчиж байгаа юм те. За, vibes юм л үү. Үгүй л гүү вэ, гүү вэ. За. Үй. Тү энэ найдам чинь бүр ганжирдаад өглөө ч одоо. Нэг цөөхөн цөөхөн skin ээр бүр аймар аваад ах юм. Зэн дээр би бол би авах нь тодорхой. Оо, чих шиг энэ чи бүр хүү 13 gold ных юм шүү дээ. Ваар 13 gold ных байсан юм те. Тэр opponent санагдаад ах юм. Үгүй, энэ бүр энэ case ийг энэ case рактакт. Хэтэрхий аймар аваад хэдхэн case үлдсэн шүү дээ. Оо, аймар. Цаашаа явмаар байна. Цаашаа гоё яваад өгмөр байна. Nice, 13 gold. Болж гин. Цаашаа Аа 2 gold. За, чи уул нь гайгүй энэ ганцхан gold. Бүр gold ны зүр өө аймар. За, давцсан да, давцсан давцсан. Оо, авцсан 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 авцсан. Гайхалт. Гайхалт. Аа, за, энэ дэрийг ямар ч тэгээд сүүлд нь contract лан да. Contract оо contract л шүү. За, дараагийн battle. За, ямар ч яаж байгаа шүү за энэ нэ Halloween-ы баярыг тохиолдуулаад limited edition case гаргасан. За, тэдрээс нь guys ер нь нэг нэгээр нь нээгээ явж байгаа шүү. За тэгээд өнөөдөр нэг дөрвөн case нээхэд л баг энэ бичлэг хан голоод явчихна дөө, ер нь хангалттай байх та. Гэхдээ яг цаашаа нээх байхаа. Сүүлчийн миний ачаа үнд бай. Бас цаашаагаас нээш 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 цаашаас нээж магадгүй шүү. За. Үгүй, энэ case эр чи 26 gold унгааж байгаа юм уу? Яриа явжсан чи энэ чинь бүр унагаагаад өглөө, унагаагаад өглөө. Оо, nice, 26 gold. Гэхдээ гүйцэхгүй байна энэ хоёроо. Гүйцэд өгмөр байна. Гүйцэд өгмөр байна. 12 gold, nice. Баг багаар яваад байна. Өө, бараг тэнцсэн байна. Айдамтай тэнцүү. Гэхдээ энэ хэдхэн gold оор би илүү. Оо, давчлаа. Айдам. За, дээш явж болохгүй шүү, Айдам. Би гуйж. Ээ, Айдам авцаа. 5 gold. Хөөе. Ой, сүүлийнхээ сүйдэг наац үү. За, Айдам азтай азтай, чи үнэхээр азтай байлаа заяа. Пүү. Гайхалтай азтай маань чи нээрээ. За, ямар ч гэсэн тэгээ bot ууд бол оруулчлаа. 3 оо шууд эхэлж байна вэ. Сэ бүр нилээ их юм боллоо. Йоо, энэ чи юу болоод. За, ямар ч гэсэн bot уудаа үзье дээ. За би дуугүй дүү, за би дуугүй юу. Phoenix ёо чи шууд ингэж эхэлж байгаа юм уу те? Энэ дээр би авахгүй, энэ яагаад ийм хямдхан байгаа? Flex нэрчгээ байл та Flex. Одоо энэ дээр авч юм ёо. Ёо, энэ бол гайгүй юм байна. Бүгд тэнцүү юм байна. Яг gold нэг тэнцүү байралтай байна. За нэр би авах нь тодорхой. Ийм гоё OP skin байх чи. Энэ бол гоё Deagle skin байна да. За Nano бид тэр тэнцсэн болж гин. 34 gold аван да. Чи авч чадна шүү дээ. Аа чи Phoenix. Аггүй энэ үгүй. P350 намайг нас. Вэм. За энэ бол мэдээж fine юм байла. Ой чи 3 case үлдсэн байна өө. Ингээ энэ чи 3 дахь нь юм байна. За одоо 2 case. 2 case энд амар comeback хийгээл. Ордог доо чи. Акуна nice 12 gold. Гайгүй. Гууж. Аа шипаския. За яг яг окей. Good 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 good. Болж байна. За сүүлийн миний ачаа хүн да. Ер нь жоохон 49 gold ны үнэтэй case эн дээр хамгийн амар өндөр одоо ялах ялж яваа ч юм уу те. Тийм магадлалтай бодтой нь үзье. За энэ хэр юм тэгээд. Аа за дугуй юу дугуй дугуй. Хүү. Би нэг гол болгож 81 гол болгож юм уу те. За амар амар. Яа амар амар ёо ёо зүрх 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 зүрх. Пүү чи одоо. А чиг шиг. А тэгэхдээ би 21 гинэ. Ваа энэ 2 2 case ээр л 80 унагаж байхад би нэг case ээр 21-ийг унагаж байгаа юм те. Өө тэнццээ. За ганц амар skin ээр comeback лаач Акуна байсан гэл дээ. Хамгийн амтхан нь гэсэн чинь би энэс нь үнэтэй ч. За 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 одоо унгаацсан skin үүд хэдүүлээ contract руу оруулж байгаа contract үзье. За ямар ч бүх skin бол contract руу оруулчлаа. За тэгээд 38 gold болж байгаа юм дээшээгээ 154 gold болох боломжтой байна. За арид юм энэ ч тэгээс хараг. Ой чи 29 gold юм бэ. За ингээд дуусчих юм. Тэгэхээр contract болдгоо илүү. За болио болио. За та ямар ч гэсэндээ skin тэй болмоор санагдаад тийхүү тэгээ GG сайн өндөр орж ирсэн бол та бүхэн маань илээ тэр түрүүшний зүрэгдээ дараад за тэгээд өөрийнхөө картыг сонгонгуутаа промо код хэсэг дээр AKUP гэж бичээд 20% хөнгөлүүлээд аваарай. За тэгээд илүү хямдханаар skin ээ дараарай. За GG сайн байлаа. Баярлалаа.